Өдрийн амгалан айлтгая. За бид та бүхэндээ ардын үг нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг хүргэх гэж байна. Та бүхэн сайн мэдж байгаа Монгол Улсын ерөнхий захиагийн хэлбэгд оржийн за өнгөрсөн 8 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлыг эргээд та бүхэндээ тайлан хэлбэрээр тавиад за эргээд та бүхний дүнг авах энэ зөвлөдөх хэлэлцүүлэг за 4 дахь сэдвээр орж байна гэж ойлгож байна. За бид энэ удаад ногоон хөгжил, баялаг бүтээгчдийг дэмжих гэсэн сэдвийг сонгож байгаа. За өмнө сонгосон мэдээлэл өгсөн сэдвүүдийг та бүхэн сайн мэдж байгаа. Гадаад харилцаа, батлан хамгаалах салбар, за хууль эрх зүйн шинтгэл, Монгол гэдэг нэгэн нэрийн дор бүгд одоо Монголоо хөгжүүлэх, Монгол ууламжлаа үлдээхэд ерөнхийдөө ямар зүйл санаачилсан юм бэ гэдэг энэ сэдвүүдээр үзэж та бүхэнд мэдээллийг өгсөн байгаа. За бид 10 гэсэн үнэлгээ авах ёстойгоос за эхний гадаад харилцаа гэсэн сэдвүүдээр Монгол Улсын ерөнхийлөгч 8.9 гэсэн үнэлгээ авсан бол за дараачийн Монгол гэсэн нэгэн нэр Монголоо дэлхийд таниулах дээр 8.1 4 за дараагийнх нь хуулийн шинжилэл, шүүхийн засаглал шүүхийн шинтгэл хуулийн засаглал гэсэн сэдвээр 8.1 гэсэн үнэлгээ авсан байгаа. За бидний 4 дахь сэдв бол ногоон хөгжил, баялаг бүтээгчдийг дэмжих гэсэн сэдв байгаа. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гаргах үйл явц. Эргэн таны оролцоог бий бол ардын зөвлөлт хайн үргэлжлэж байна. Болгомжтой байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эрхэмлэж, эрх ашигт биш, иргэдийн санаа бодол тулгуурлах ардын үг аян энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч цагаагийн хэлбэгд орж өргөн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хөгжлийг дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоог аваар зөвлөх гэж байна. Зөвшөлтсөх ус зөвлөлдөө. За хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. За бид Монгол Улсын ерөнхий захиагийн хэлбэгд орж өнгөрсөн 8 жилийн хугацаанд ногоон хөгжил болон за баялаг бүтээгчдийг дэмжихийн тулд ямар санаачлаг гаргасан юм бэ гэдэг талаарх мэдээллийг өгөх гэж байна. За би өнгөрсөн баасан гарагт ерөнхийлөгч ногоон хөгжлийн зөвлөх чулуун бэлтгэлтэй ярилцсан байгаа. За олон нийт ерөнхийлөгчөөс маш олон зүйлийг хүсдэг байгаа. За ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаанд тэрээр юу хийх ёстой юм, ямар санаачлаг гаргах ёстой юм, зур магадгүй хийх эрх үүргийнх нь хүрээнд жоохон юу хамаарсан байдаг юм бэ гэдэг сэдвээр за чулуун бэлгээс би тодруулга авсан байгаа. Ингээд чулуун бэлэг зөвлөхийн мэдээллийг эхлээд та бүхэндээ хүргэе. Ер нь бол ерөнхийлөгчийн шууд хамааралтай хуулиараа үүрэг болгож үлээсэнд хоёр л гол ажиллагаа ш. Нэг нь шүүхийн асуудал, нөгөө нь батлан хамгаалах амны асуудал. Бусад салбар чиглэлүүд нь бол үндсэндээ бол тухайн хүний өөрийнх нь үнэт зүйл зарчим манлайлалтай холбоотой л. Тэгээ үүний нэг нь бол одоо энэ ногоон хөгжил баялаг бүтээгчдийн чиглэлийн асуудал байгаа. Гэхдээ зүгээр хувь хүн өнөөхөд Монгол Улсын ерөнхийлөгч хэлбэгд орж явд юу гэхээр мөрийн хөтөлбөртөө хоёр асуудал дээр аюул чухал тооцсон юм. Та санаж байгаа бол 2013 оны одоо ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдсөн мөрийн хөтөлбөр дотроо нэгд нь бол баялаг бүтээгчдийг дэмжинэ. Баялаг бүтээгч иргэдийг дэмжинэ. Худалдааны эдийн засгаас ер нь бол үйлдвэрлэлийн эдийн засаг руу Монгол Улс шилжихтэй шилжилтэн дээр өөрөө л их манлайлж ажиллана гэдэг мөрийн хөтөлбөр дэвшүүлчихсэн. Тэгэхээр энэ хүрээндээ бол одоо баялаг бүтээгчд дэмжих чиглэлийн ажлуудаа хийж ирсэн гэж ойлгож байна. За хоёр дахь нь бол ер нь бол ногоон хөгжлийн чиглэл, ногоон амьдрах орчны чиглэлийг бол ер нь энэ эдийн засгч бай, ер нь амьдрах орчинд бол гол зүйл болгоно. Үүнд бол өөрөө их манлайлж оролцоно гэж мөрийн хөтөлбөр дээр нь байж байгаа. За тэгэхээр сая чулуун бэлэг зөвлөхийн ярьж байгаачлан за Монгол Улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт ногоон хөгжлийг дэмжин за мөн баялаг бүтээгчдийг дэмжинэ гэсэн ийм мөрийн хөтөлбөрийн заалтууд байгаа гэж дурдгдсан байгаа. За ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрийн 3-4 дугаар заалт дээр эдгээр заалтууд орсон байдаг. За 2013-аас 17 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигтэй Монгол Улсын ерөнхий захиагийн хэлбэгд орж за ямар мөрийн хөтөлбөрт одоо юу гэж заасан байгаа вэ гэдгийг үзэж та бүхэн за бүрэн ихээр нь үзүүлье. Монгол Улсын төлөө зүтгэе. 4 байгальд ээлтэй хөгжил. Иргэдийн эрүүл, аюулгүй амьдрах эрхийг хангасан байгальд ээлтэй ногоон хөгжлийн бодлогыг Монгол Улсын хөгжлийн тэргүүлэх зорилт гэж үзнэ. 4-1 байгаль орчны асуудалд үргэлжлүүлэн онцгой анхаарна. Хүн байгаль гэсэн бодлогын тулгуур багнаа байнга бэхжүүлж ажиллана. Төрийн бүх шатанд альва асуудлыг иргэнтэйгээ байгаль орчинтойгоо уялдуулж шийддэг хэвшлийг тогтооно. 4-2 байгаль орчныг сэргээх, мод тарих, усны нөөцийг нэмэгдүүлэх, цөлжилт, хуурайшилтаа тэмцэх чиглэлд ажиллаж байгаа иргэд, олон нийт, аж ахуй нэгжийн үйл ажиллагааг тодорхой бодлогоор дэмжинэ.
За энэ мэт байгаль орчны дэмжих ногоон хөгжлийг одоо хөгжүүлэх тал дээр өөрийнхөө мөрийн хөтөлбөр тусгасан байгаа. За ардын үгийн дараагийн сэдэв бол мэдээж баялаг бүтээгчдийг дэмжих байгаа. За баялаг бүтээгчдийг дэмжих гэсэн сэдэвээр ерөнхийлөгч мөрийн хөтөлбөртөө юу тусгасныг үзэж та бүхэндээ товч үзүүлье. Зүтгэе. 3. Бүтээгчдээ дэмжсэн бодлого. Бүтээлч, үйлдвэрлэгч, ажил хэрэгч иргэдээ дэмжиж ажиллана. Иргэдээ ажилдаа, амьдралдаа хүрэлцэх орлоготой байх боломжийг бүрдүүлэхэд анхаарна. Худалдааны эдийн засгаас үйлдвэрлэлийн эдийн засаг руу шилжих бодлого үйл ажиллагааг дэмжинэ. 3.1. Жижиг дунд бизнес эрхлэгчид аж ахуй нэгжүүдэд учирч байгаа төрийн болон татвар зээлийн хүндрэл, захиргааны шинжтэй хууль бус дарамтыг хөнгөвчлөх, шийдвэрлэхэд чиглэсэн санаачлагыг дэмжинэ. 3.2. Төсвийн хөрөнгөөр гадны бараа бүтээгдэхүүн худалдаж авахыг эрс хязгаарлах, улмаар хориглох бодлого баримтлана. Төсвийн санхүүжилт, худалдан авалтаар зөвхөн дотоодын үйлдвэрлэл, бүтээгдэхүүн, ажлын байр, үйлчлэгийг дэмжихийг зөв гэж үзнэ. За эфирийн цагаас шалтгаалт үзэгч та бүхэндээ мөрийн хөтөлбөрөөс товчхон үзүүлээ. За өнөөдрийн бидний сэдэв бол ногоон хөгжил. За тэр дундаа мод тарих санаачлаг гарган зарлиг гаргаж за хулгай мотоо эрхэн яаж тэмцсэн юм бэ гэдэг сэдвээр үзэгч та бүхэнд би мэдээлэл өгөхөөр ажиллаж байгаа. За 2010 оны 5 дугаар сард за мод тарих өдөр гэдэг энэ өдрийг бас эхлүүлсэн байгаа. Жил бүрийн 5 10 дугаар сарын за эхний 2 дахь 7 хоногийн бэм гариг бол улс орон даяараа мод тарих өдөр болгосон байгаа. За ерөнхийлөгч энэ санаачлагын хүрээнд за Монгол одоо хүн амын 3 хүний нэг нь бол заавал ингээд мод тарьсан байна гэсэн ийм судалгаа гэсэн бас холбогдох яамнаас өгсөн байдаг юм байна. За мод тарьснараа зөвхөн одоо тухайн орчиндөө өнгө үзмж нэмэхээс гадна байгаль экологийн хувьд ямар том үр өгөөжийг авчирдаг юм бэ гэдэг талаарх мэдээлэл бид үзэж та бүхэнд энэ хөтөлбөрөөр өгөх болно. За ер нь бас мод тарьснараа ерөнхийлөгчийн одоо зорилго нь чухам юу байсан бэ гэвэл их дэлхийгээ хайрлах, их орноо хайрлах, байгаль цаг уураа одоо эрүүлжүүлэх энэ утга агуулгыг бас өөртөө агуулсан байгаа гэдгийг бас хэлж ирсэн. Сүүлийн 3 жилийн жишээг үзэгч та бүхэнд дурдж танилцуулахад за 2014 онд Дамдаржаагийн аманд байрлах модлог ургамлын цэцэрлэг түрээлтэнд очиж байсан бол 2015-д дасгахны авааны бичил цэцэрлэг түрээлтэнд мод тарьсан байгаа. За үзэгч та бүхэн сайн мэдж байгаа нийтдээ дасгахны аваан дээр 1.6 га газарт бичил цэцэрлэг хүрээлэн барьсан байгаа. За ингэснээр тухайн орчноос одоо ногоон орчныг бий болгож чадсан байгаа. За 2016 онд харин Хурмын ордны хашаанд мод тарьсан байна. За энэ жилийн 5 дугаар сарын 13 буюу энэний дараагийн бэм гарагт ч гэсэн за Монголын медиа корпорацаас эрхлэн явуулж байгаа бүрэн уучлаар ардын үг одоо хэлэлцүүлэхийн нөлөөнд за бид бас мод тарих өдрийг сонгож за оролцогч экспертүүдтэйгээ за ерөнхийлөгчтэйгээ хамтдаа ингээд мод тарья гэсэн ийм санаачлагтайгаар ажиллаж байгаа. За ерөнхийлөгчийн мод тарих энэ өдөрлөгт зориулаад 2015 онд хэлсэн үгийг та бүхэнд сэргээж үзүүлье. За энэ мод тарих нь ер нь ямар ач холбогдолтой юм бэ гэдэг талаар ерөнхийлөгч өөрөө хэлсэн байгаа. Хамгийн гол нь төрийн зүгээс гэхээсээ иргэдийн зүгээс энэ мод тарих аж ахуй нэгж байгуул олон нийтийн байгууллага хүүхэд залуучуудыг маш их оролцдог болсон. Энэ бол зөв үйл болжээ. Дээрээс нь Улаанбаатар одоо үндэсний цэцэрлэг хүрээлэн ингээд ийм одоо хүрээлэнтэй боллоо. Ер нь аймаг бүхэн, сум бүхэн, хүн суурьшиж байгаа газар бүхэн ногоон ийм орчин бий болгоё гэсэн ийм зорилго тавьж байгаа. Тэгээд энэ зорилтууд нэлээд гайгүй явж байгаа. Та бүхэн бас ажиглаж яж магадгүй Улаанбаатар хотоос гараад явхад замын дагуу мод тарьсан байгаа. Бас энэнийг санаачилж хийж хэрэгжүүлж байгаа. Ер нь Монголд ногоон хэрэм гэдэг том төсөл байдгийг урдлаараа одоо говь нутгаараа бас модтой болъё гэсэн. За ийм зүйлийг хэлье. За тэгэхээр зөвхөн мод тариад өнгөрөх модоо бид арчлах ёстой, эзэмжүүлэх ёстой гэдэг зүйлийг бас ерөнхийлөгч өөрөө санаачлан мод бүрийг коджуулсан гэдэг ийм мэдээлэл байгаа. За одоо үзэгч та бүхэндээ 2016 оны за мод тарих өдрөөр ерөнхийлөгч чухам олон түмэнд хандаж юу хэлж байсныг бас дахиад сануулъя. Нэг сайн зүйл бол сүүлийн үед тарьж байгаа модны маань ургалт дээр нэмэгдэж байгаа. 70% гэдэг бол сайн. Одоо сүүлийн үед тарьж байгаа моднуудын ургалт нэмэгдэж байгаа нь хоёр хүчин зүйлээс болж байгаа. Нэгдүгээрт эзэмжүүлэх чиглэлд нэлээд анхаарж байгаа. Модыг тариад огт орхих биш, эзэнтэй байлгах. Дараачийн нэг арга нь бол баркод гэж одоо мод бүхэндээ ийм
код тавьж өгж байгаа. Нэгдүгээр хэлбэл бид нар малаа имэндэг шиг, малаа одоо хамгаалдаг шиг модоо эзэмжүүлж байгаа явдал бол их сайн болж байгаа. Тэгээ өнөөдөр энэ гэрлэх ёслолын ордны энд одоо мод тарьж байгаа. Энэ бол бас нэг талаараа их бэлэгдэлтэй. Тэгээ манай хосууд гэрлэхтэй, хүүхдүүд сургуулиа төгсөхдөө бүхэл төрлөөр одоо мод тарьдаг ийм уламжлалыг сэргээвэл их одоо зөв болно гэж би хөвдөө бодож байгаа. Тэгээ нэг мод тарихад маш их буян болдог. Тэр нь юугаараа буян болдог вэ гэхээр тэр модыг тойроод асар их амтан амьдэрдэг. Одоо та бүхэн бүгдээрээ бодох хэрэгтэй. Нөгөө талаас нэг модноос гарч байгаа тэр хүчил төрөгч, нэг модноос бий болж байгаа тэр бороо, урын шим энэ бүхнийг тооцоод үзэх юм бол бараг л 300 сая төгрөгийн одоо жилийн ийм хөрөнгө оруулалт энэ амьдралд энэ ногоон байгууламжинд орж идэг гэсэн бас нэг иймэрхүү тооцоо байдаг. Ер нь тэр модныхаа амьдралд ч гэж бас тооцдог л да, янз бүрээр л тооцдог. Тэгэхээр энэ үйл ажиллагаа цаашаа улам хүрээгээ тэлж өргөжөөсөө гэж ингэж бодож байна. За тэр Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан энэ мод тарих өдрлөг одоо аяны хүрээнд за улсын хэмжээнд бол 3 хүн тутмын нэг нь мод тарьсан байгаа. За нийт тарьсан модны бол 70% нь бол ургаж одоо өргөж өгч байгаа гэдэг ийм мэдээлэл өгч байгаа. За ер нь ногоон хөгжлийг дэмжих бодлого бол баялаг бүтээгчдийг дэмжих одоо бодлоготойгоос уялдаж явж байгаа гэсэн ерөнхийлөгч бас дурдсан байдаг. Өөрөөр хэлэх юм бол за модны тарьц суулгах, мод үржүүлэхийн ажлыг явуулж байгаа иргэн аж ахуйн нэгжийг бас урамшуулах, за мөн тарьсан тарьцыг одоо уус худалдаж авах, за мөн татвар төлөгчдөөс татварын хөнгөлөлт чөлөөлөлт эдлүүлэх гэх мэт ийм санаачлалууд ч гэсэн бас давхар явж байгаа гэдгийг хэлсэн байгаа. За ер нь бид мод тарьдгаа, модоо хамгаалж чаддгүй, эзэнтэй байлгадгүй үгүй юу гэдгээ одоо мод тарьж байгаа хүн болгон бас дор бүрнээ анхаармаар санагдсан. За өөрөөр хэлэх юм бол бид ямар модоо тарьж байгаа вэ? Өөрийнхөө эх орны хөрсөнд одоо ургуулсан ургацыг, тарьцыг одоо суулгаснараа илүү их одоо мод ногоон хөгжил маань одоо хөгжин дэвжнэ гэдэг зүйлийг бас тэрээр хэлсэн байсан. Тэр үгийг онцлог үзэж та бүхэндээ хүргэе. Манайхан бол нэг саваа авч тариад идэг юм. Уг нь бол үндэс тарих хэрэгтэй. Тэгээд энгийн ойлгомжтой олон үндсээр энэ газартаагаа ингэж холбогдох юм бол мод сайн ургуулдаг. Нөгөө талаас нь яг Монгол ургуулсан энэ одоо суулгацыг тарьж явах хэрэгтэй байгаа. Эндээ ургасан, эндээ төлөвлөсөн нутгийн төлөв гэдэг бол эргээд төлөвчдөг. Энэ гаднаас суулгац маш хямдхан орж ирээд байгаа. Одоо энэ төмөс хүнсний ногоо тэгээд бусад юм ингээд хямдхан юугаар ингээд гайлын татваргүй орж ирээд байдаг. Уг нь бол Монголд суулгац орж ирэхийг хоригдсон шүү дээ. Гаднаас суулгац орж ирэхийг зөвхөн шинжлэх ухааны зорилтоор оруулж ирэх. Түүнээс бусад энэ тарих зорилтоор оруулж ирэхгүй. Тэр нь ямар учиртай юм бэ гэхээр урдаас орж ирж байгаа суулгац бол Монголд юм урахгүй. Яг энэ өөр амьсгалтай зохицсон ийм л суулгац, ийм л мод урах ёстой байгаа. Тэгээ аж ахуйн нэгж байгууллагууд ч гэсэн ард ирэх ч гэсэн ойлгох хэрэгтэй. Яг Монголдо тарьсан, Монголдо бий болсон суулгацаар модоо тарих юм бол таны мод урах. Зүгээр энэ тэндээс орж ирсэн хямдхан үнээр аваад мод тарих юм бол тэр урахгүй. Тэр бол одоо буян болохгүй гэдгийг хэлэх гэсэн. За тэгэхээр үнэхээр бас өөрийн хөрсөн тарьж ургуулсан ургац одоо үр өгөөж өгөх, за илүү цаашдаа амьдрах юм боломж нь илүү өргөн байдаг гэдгийг бас ерөнхийлөгч маань хэлсэн байгаа. За зөвхөн элбэгд орж мод тариад байгаа юм биш. За байгаль орчноо гэсэн, их дэлхийгээ гэсэн, магадгүй үр хүүхдээ эрүүл цэвэр орчин, ногоон орчинд амьдруулъя гэсэн хүн болгон жил бүрийн 5 дугаар сард, мөн 10 дугаар сард гэж мод тарьдаг байгаа. Тарьсан одоо үр өгөөжийн үхтэл нь бас арчлах нь бас чухлаа гэдгийг ч гэсэн бас ерөнхийлөгчийн өөрийн мөрийг хэлбэр болон за санаа саралхтаа дурдсан байдгийн байна. За энэ сэдвээ бид студидтэй ярилцахаар байгаль орчин аялал жуулчлалын яамны айн бодлого зохицуулалтын газрын дарга тунгалгайг бас студидтэй урьдсан байгаа. Урилгыг хүлээж авч хүрэлцээрс танд баярлалаа. За баярлалаа. Тэгээ ерөнхийлөгч маань бас сая ярьлаа. Ер нь бол өөрийн эх орны хөрсөндөд тарьсан суулгацаа тийм ээ одоо тарья, модоо тарих өдөртөө ашиглая гэсэн байна. Ер нь бид одоо нийт 2010 оноос хойш хичнээн мод тарьсан бол хичнээн өнөөдөр бид нэг үр өгөөж өгч гэж үздэг. Ерөнхийдөө бол одоо манай энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн хувьд бол их тийм мэдрэмжтэй ажиллаж чадсан. Одоо энэ 7 жилийн дараа энэ зарлиг гарснаас хойш ингэ харагдаж байгаа. Мэдээч хэрэг тухайн үед бол зарлиг гарах, бүх нийтээр мод тарих энэ одоо зарлиг гарахын өмнөх сэтгэхгүй ямар байсан бэлээ тариал болоо тий. За ургуулах тухай дээр бас тийм их одоо сурчлагаа явдггүй байсан шүү дээ. Дээрэс нь бол маань ерөнхийлөгч маань яасан гэхээр одоо ойн тухай хуулийн дээр яг 2 чухал залтыг оруулахад бол яг биечлэн одоо удирдах
Тэр үед бол би агентлагийн дарга байсан. Оролцсон. Энэ бол гаднаас одоо тарьц суулгацыг бол оруулахыг хориглосон заалт. Тий. Зөвхөн туршилт эрдэм шинжилгээний зорилтоор л оруулъя. Ер нь энэ нь ямар давхар ач холбогдолтой мэдээж эх орныхоо хөрс бүх юмыг одоо хамгаалах те. Үндс нь бол ерөөсөө бизнес эрхлэгчдийг хамгаалах юм одоо заалт болж чадсан. Энүүгээрээ бол маш олон одоо иргэд аж ахуйн нэгжийг бол энэ салбарт бизнесээ их боломжийг бүрдүүлж өгсөн л гэсэн үг. Одоогийн байдлаар яг ер нь жилдээ бол энэ бүх нийтээр мод тарих аяны хүрээнд жилд 1 сая гаруй мод бол тарж байна гэж. За ингээ амьдралтын чадвар энэ тэр хаана газраа сонгосноос харахад бол тэр 70 тавьж штэ. Тэгээ иймэрхүү байдалтай бол бас мод тарж байгаа. Бид нар бол үнэхээр бас амжилтанд хүрэхэд хугацаа хэрэгтэй л дээ. Ер нь 40-50 жилийн хугацаа хэрэгтэй гэж ярьд юм лээ. Яг өнөөдөр байдлаар ер нь манай үржүүлгийн мод ер нь ямар хэмжээнд байдгийг яг тэр одоо гадаас суулгац оруулж ирэх өөрийн эх орны хөрсөн тарьсан суулгацыг тарьснараа тийм ээ яг үржүүлгийн ажил маань ер нь хэр амжилттай явагдаж байна юм бэ? Ер нь харьцангуй яг уу бид нар бол мэдээж хэрэг аж ахуйн нэгжүүдэд хөлдөр нь босхийг бодож байгаа шүү дээ. Араа нэг хүчирхэг тийм одоо мөнгөтэй бизнес болгосон юм аж ахуйн нэгж бий болоосоо гэж хүсэж байгаа. За мэдээж санснаар тийм хурдан бий болохгүй л байна л да. Гэхдээ бол харьцангуй одоо аж ахуйн нэгжүүдийн маань бас тарьц суулгац бол одоо мөнгө болдог юм руу орцсон байгаа. Нөгөө талаас бол ерөөсөө эх орны хөрсөндөө одоо яг тарьж ургуулсан модыг л ер нь бол бид нар амьдруулж ингэж авч явах хэрэгтэй. Бид нар гаднаас оруулж ирсэн одоо тарьц суулгац энэ дээр юу дагалдаж орж ирж байна? Ямар одоо тэрнийг дагсан одоо хортон шавжаас ахуулаад те хөрсний одоо ямар одоо өвчин бохирдол юу орж ирж байгааг бид мэдэхгүй шүү дээ. Тийм учраас энэ бол дээрэс нь манай цагуурын нөхцөл зохицох үгүй юу? Хэдэн жилийн настай байх ингээд энэ бол ямар ч одоо таашгүй. Тийм учраас бид нар бол эх орныхоо л одоо энэ аж ахуйн нэгжүүдийг дэмжиж энэ дээр бол ажиллаж байгаа маш одоо мэргэжлийн одоо байгууллагууд байна шүү дээ. Ингэдэг л дээ шүүмжлэгчд маш их байдаг. За жилийн жил 5 дугаар сард мод тарьж, 10 дугаар сард мод тарьж, за тэр мод маань ургаж гинэ үгүй юу? Урахгүй дэмийг хөрөнгө зарж гинэ гэдэг шүүмжлэгчд маш их байдаг шүү дээ. Та тэдгээр хүмүүст юу гэж хэлэх вэ? Тэгэхээр би бол шууд хэлмээр байна. Ер нь бол мод тарих ажил, ер нь мод тарих ажлыг бол тогтвортой хөгжлийн бэлэгдэл гэж үзэж байгаа. Юугаар анхаар урт хугацааны наслжилтаараа одоо хүмүүний одоо настай модны амьдрах насыг ингээд харьцуулахад бол ойлгомжтой шүү дээ. Бид нар ямархуу хэмжээний бараг шавж орхон одоо насалтай адилхан л одоо ингэж насалж байгаа шүү дээ. Яг модны настай харьцуулахаар. Тэгэхээр бол бидний тарьсан мод бол ирээдүй одоо үр хойч үед маань л үлдэх ёстой. Энэ бэлэгдлэр бол маш их одоо агуулга өндөртэй л доо. Тэгээ харахаар ер нь бол мод тарих ажил ялангуяа одоо манайх шиг дөнгөж саяхан одоо ургуулъя гэдэг юм руугаа орж ирж байгаа ийм орны хувьд гэх юм бол 40-50 жилийн дараанаас цааш бол үр дүн нь харагдах учраас энэ хугацаанд маш их хэмжээний шүүмжлэл эргэж буцах те ийм юм харагдана. Гэхдээ л урагшаа ингэж алхаж байгаа гэж ингэж харж байна. За Монгол Улсын ерөнхийлөгчийн бас нэгэн санаачлага бол за модны хулгайтай тэмцэх зарлиг гаргаснаар маш их үр өгөөжийг авчирсан гэж одоо мэрэгчлэнүүд ярьдаг юм байлээ. За үзэгч та бүхэнд бид Ногоон хөгжил баялаг бүтээгчдийг дэмжих гэсэн ардын үгийг хүргэж байна. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гаргах үйл явц. Эргэн таны оролцоог бий бол ардын зөвлөлт хайн үргэлжлэж байна. Болгоомжтой байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эрхэмлэж, их ашигт биш, иргэдийн санаа бодол тулгуурлах ардын үг аян энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч цагаагийн элбэгд орж өргөн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хөгжлийн дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоотойгоор зөвлөх гэж байна. Зөвшөлдөх бус зөвлөлдөө. За ардын үг үргэлжилж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яамны бодлого зохицуулалтын газрын дараа тунгалаг манай студид ажиллаж байгаа. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч захиаг элбэгд оржин за 2-р бүрэн эрхийн хугацаа буюу 2013 за 2014 онд ерөнхийлөгч маань хулгайн одоо модыг хулгайгаар бэлтгэж байгаа энэ явцтай тэмцэх юм бас зарлиг гаргасан байгаа тийм ээ. Тэр ажилд ямар үр дүн өгөөг. Ер нь өмнө нь ямар байгаад зарлиг гарсны дараа юу өөрчлөгдсөн бэ гэдэг сая. За зарлагаас өмнө бол ямар байдалтай байсан бэхээр төрийн байгууллагууд одоо энэ хууль ус мод бэлтгэлийн асуудлыг бие биенээ рүү чихэх асуудал маш их байсан л да. Жишээлбэл мэргэжлийн хяналт манай одоо байгаль орчин аялал жуулчлалын яам гэх юм бол мэдээж хяналтын чиг үүрэг нь учраас мэргэжлийн хяналт руу эсвэл цагдаагийн ерхий газар руу ч гэдэг юм уу орон нутагт ч ялгаахгүй бие биенээ чихэн нөхөрлөл рүүгээ чихдэг ч юм. Энийг бүгдийг маш их зэгцэлсэн. Ерөөсөө иргэний байгууллагууд нь юу хийх юм? Энийг төрөөс яаж урамшуулах юм? Яг төрийн байгууллагууд нь юу хийх юм? Энэ дээр ямар хариуцлага байх юм ч гэдэг юм уу. Яг энэ дээр ингээд зэгцэлсэн маш одоо ийм зэгцтэй ийм
хаалгуур үүргийг бол захирамжаараа засгийн газар чиглэл өгөх юм захирамжаар гаргасан. За энэс хойш бол ойн тухай хуулийн дээр яг Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгыг дагуулад одоо тодорхой яг энэ хууль бус мод бэлтгэлтэй холбоотой хэдэн заалт бол шинээр орсон байна. За энэ заалтан дотор ерөөсө хууль бус хулгайгаар одоо мод бэлтэж байгаа одоо хүмүүсийг иргэдийг одоо илрүүлсэн тохиолдолд яах юм бэ? Шууд илрүүлсэн хүмүүс нь ямар урамшуул авах юм бэ? Энэ эдэр бүгд одоо ерөөсө үнэхээр одоо тэрэндээ ашиглаад байгаа бүр тээврийн хэрэгслийг хүртэл одоо яах тухай тэрийг хурааж аваад тийм улсын орлого болгоод яах тухай тодорхой юм одоо заалтууд гарснараа маш ач холбогдолтой болж байгаа юм л да. Ер нь бол хууль бус мод бэлтгэлийн асуудал яг одоо ингээд унаад явж байгаа. Ерөөс ингээд одоо статистик нь ерөөсө багасж байгаа. Энэ бол хэд хэдэн зүйлтэй холбоотой. Мэдээж зарлиг бол нөлөөлсөн. Маш их нөлөөлж байгаа. Энэ бол харагдаж байгаа. Энэ хуулиудаар хүртэл заалт ороод ирж шээ. Монгол Улсын ерөнхийлөгч өөрөө ингэж тусгаалan зарлиг гаргах бол их ач холбогдолтой. Нөгөө талаас бол ойн санг эзэнтэй болгоч. Одоо болох явц нэлээд их одоо хүчтэй. Ер нь их эзэнгүй байсан шүү дээ. Тэр маш олон юм ярьж болно л да энэ дээр. Тэгэхээр одоо мэдээж Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо ажлыг дүгнэх ардын үг явж байгаа учраас би одоо ахиж одоо хэлмээр нь хоёр бүрийн эрхийнхээ хугацаанд ялангуяа одоо би бол ойн салбарыг хоёуланд нь бас удирдах явах хугацаа маань таарч байна. Хоёулан дээр нь маш мэдрэмжтэй юм одоо зарилгууд гаргасан. Энүүгээрээ бол үнэхээр одоо манай ойнхонд бол их үнэлэгдэж одоо үлдчихэж байгаа гэж ингэж хэлээ. Зөвхөн одоо хулгайн мод бэлтгэх ажилтай байгаль хамгаалагчид тэмцдэг байсан бол одоо иргэн бүр одоо энэ хулгайн модтой тэмцэж тийм мод бэлтгэх явцад тэмцэж гэж ойлгож байгаа. Ер нь иргэдийн итгэх санаачлага ер нь хэрвээ одоо маш идэвхтэй болсон шүү дээ. Тийм учраас нөгөө хууль бусаар мод бэлдэх одоо маш олон нүд болчихж байгаа байхгүй тий. Одоо нөгөө төр түмэн нүдтэй гэдэг чинь л болж байгаа шүү дээ. Хүн болгон тэрнийг одоо мэдээлж болдог ийм одоо энийг бид нар сурталчлаад явж шít. Тэгэл яах юм хулгайч хідэн нүдтэй хідэн одоо хөлтэй билээ. Ингээд их журмандаа орж байгаа юм л та бас харьцангуй их тийм дэвшил гарсан. Ер нь айн сангаа арвижуулах, өргөдгөх за нийт газар нутгийн одоо одоо тэлхүүднээс 2014 онд Монгол Улсын засгийн газар гэсэн ойн тоолгоос явуулсан. За өмнө нь ер нь 4-5 аймгийг л нэг жилдээ тоолдог байсан бол одоо бүх улс орны хэмжээнд бас мод тоолгыг явуулсан байгаа шүү дээ тийм ээ. Бид ер нь хэдийн хэмжээний ойн модтай байна тийм ээ. Түүнийгээ хэдийн хамгаалтанд авч чадсан байна. Бид нар бол ерөнхийдөө яг ширхгээр ярих юм бол тэрбум хэдэн зуун сая одоо ширхэг тоогоор гарч байгаа юм. Гэхдээ эн чинь тайган бүсийн ойг ярьж байгаа шүү дээ. А загаа бол одоохондоо орхисон байгаа. Бид нар одоо загдаар ажиллах гэж байна. За тэгэхээр ер нь бол хоригдсон шалтгаанууд их багтаа гарч байгаа. Манай ойн сан. А зүгээр доройтлын шалтгаан бол нэлээд өндөр гарсан. Энэ дотор бол зүгээр онцгойлж одоо ард иргэдтэй хэлэхэд ойн санг доройтуулж байгаа одоо гол хүчин зүйлүүдийн одоо нийгэм юу гарч ийн вэ гэхээр мал бэлчээрэлтэй асуудал. Шинээр орж ирсэн. Нэлээд хүчтэй. Өөрөөр хэлбэл манай ой бол нөхөн сэргээгдэх одоо өөрөө нөхөн сэргээх юм их өндөр чадвартай ой байтал одоо эргэн тойронд нь ингээл малаа бэлчээгээл те амиа бодоол бид нар ингээл амьдарч байна. За энэ дээрээ бол нэлээд анхаарах хэрэгтэй байгаа юм. Тэгээ иймэрхүүгээд сонирхолтой дүгнэлтүүд бол гарсан л да ер нь. Ер нь 2011 онд ойн доройтол хомслоос үүдэлтэй хүлэмжийн ялгарлыг буруулах олон улсын хөтөлбөрт нэгдсэн гэж шүү дээ. Ер нь олон улсын хөтөлбөр конвенцэд бас нэгдэх тохиолдол одоо байгаль орчны чиглэлээр энэ ногоон хөгжил, ногоон соёлыг бий болгох чиглэлээр бол их ажил хийсэн байдгийн байлээ. Ер нь гадны улс орны ийм хөтөлбөр конвенцэд нэгдснээр Монгол улсад ямар үр өгөөжийг авчирдаг юм бол? Бидний хувьд бол ерөөсөө ой асуудал ялангуяа усны асуудал ч ялгаа байхгүй хэл хязгааргүй асуудал болчихж байгаа. Энэ дээр бол ямар ч одоо юу дэлхийн нэг одоо асуудал гэж үздэг болсон. Тэгэхээр энэ дээр нэгдүгээрт бид нар хөл нийлүүлээ явчихж байгаа. А эдгэнд одоо бий болсон оюун санааны бүтээлүүд, инновацуудыг ч юм уу авчрах боломж болж байгаа. А дээрэс нь бол одоо өндөр хөгжсөн орнууд татвар төлж штэ өндөр татвартай одоо жишээлбэл агаарыг бохирдуулсныхаа төлөө хөлөмжийн одоо яасныхаа төлөө ч гэдэг юм уу. Энэ татваруудаас одоо бий болсон сангаас бид нар мөнгө авах боломж бүрдэж ирж байгаагаараа л их ач холбогдолтой болж байгаа. Бид нар гэхдээ одоо бол бэлтгэл ажил явуулж байна л та. Ер нь ойн энэ бүрэн бүтэн байдлыг хамгаалах, ойг тоолох энэ ажилд ер нь хэдийн хэмжээний хөрөнгө зарцуулд юм бэ? Ерөнхийдөө бол хуультай учраас жилдээ нэг бага хэмжээний хөрөнгө зарцуулаад нөгөө төр хэлсэн 5 аймагч юм ингээд тоолоод ингээд явж байна. А ер нь бол нийт ойн одоо төсөв дээр бол сая оюун орон сайд бол нэлээд сайн ажиллалаа л да. Өнгөрсөн жилийн төсвийг 2 дахин нэмж чадсан. Энэ шийдвэр гаргагч нар ерөөсөө л би одоо бид нар бүгдээрээ л туршлагатай. Яг юун дээр хамгийн ур чадвар нь харагддаг төсөв хэлцэгтэй шин. Тэн дээр тэр яг өөрсдийнхөө одоо яг гол одоо бодлогоудаа явуулж
ядах хөрөнгө төсөө тавиулж чадахгүй бол мянга удаа амаараа яриад яах вэ? Тийм учраас бол энэ жил бол бас их томоохон дэвшил одоо гарна. Ялангуяа хамгааллын асуудал дээр ялангуяа энэ одоо хортон шавжаасан хамгаалах асуудал дээр гарна. Бид өнөөдөр бас Монгол улсын нийт ойн одоо газар нутаг бол эзэнтэй болсон гэж ойлгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн орон нутгийн иргэд өөрсдөө хамтарч нэгдээд ойн нөхөрлөл байгуулад ойг нөхөн сэргийг хамгаалах, за хоёр дахь түүхийн эдийг ашиглах тийм ээ энэ ажлуудыг бүгдээрээ хийж байгаа. Энэ дээр бас дэлхийн байгаль хамгаалах сан ч гэсэн хамтарч ажилладаг. Би бас одоо хэдэн жилийн өмнө Дорнод аймгийн Баян улс суманд очиод Дорж гэдэг хүнтэй уулзж ирсэн. За Доржгоо хэлж байгаачлан за бид одоо нөхөрлөлийнхаа хэмжээнд одоо модоо суулгах за одоо өрсөлгээгээ гаргаад авч байна. Үүнийг хамгийн гол нь одоо хөрөнгө болгох асуудал нэг чухал байна гэдэг зүйлийг ярьсан. Энэ дээр та хэлээч. Тэгэхээр ийм аж ахуй нэгж нөхөрлөө зөндөө олон байгаа. Өөр орон нутаг болгоно. Тэгэхээр орон нутгууд одоо цэцэрлэг төрөлөө хийдэг ч юм уу цэцэрлэгжүүлэлтийн ажил зөндөө хийж байна. Тэгэхээр энэ орон нутгийн иргэдийнхээ одоо тарц болгоцыг л авах хэрэгтэй. Гарал үүслийг бол тодорхой байлгаж ийж тендер зарлах хэрэгтэй. Энэ дээр бид нар бол одоо үлгэрчилсэн загвар бол гаргаж байна. Тий. Тэгэхээр бас харьцангуй дэвшил гарч байгаа явж байна тий. За их музыкч энэ цагт манай студи байгаль орчин аялал жуулчлалын яамны ойн бодлого зохицуулалтын газрын дарга тунгалаг ажиллаа. За ерөнхийлөгчийн 2 бүрийн эрхийн хугацаанд яг ойн асуудлыг хариуцж байсан хүний хувьд за ерөнхийлөгчийн санаачлаг бол тодорхой үр дүнгөөгсөн бодит ажил болж чадсан гэдэг дүгнэлтийг хэллээ. Танд их баярлалаа таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За ардын үг үргэлжилж байна. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гаргах үйл явц. Иргэн таны оролцоог бий бол ардын зөвлөлт хайн үргэлжилж байна. Болгоомжтой байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эрхэмлэж, эрх ашигт биш, иргэдийн санаа бодол тулгуурлах ардын үг аян энэ удаад Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн иргэдэд орчин өргөн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хөгжлийг дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг иргэн таны оролцоотойгоор зөвнөх гэж байна. Зөвшөлт бус зөвлөлдөө. За хөтөлбөрийг анхааруулж хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай студид дараагийн зочин ирсэн байгаа. Булаг шанд гол мөрний ихийг хамгаалах сангийн тэргүүн оюун чимэг хүрэлцэн ирсэн. Урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За сая тунгалаг дарга битээр бас ойн нөхөрлүүд ер нь ямар одоо ач холбогдолтой үр дүнтэй ажиллаж байна гэж ярьлаа шүү дээ. Та ер нь ойн нөхөрлүүдтэй очиж уулзж байваа. Ойн нөхөрлүүд магадгүй үнэхээр ойгоо хамгаалахаас гадна иргэд өөрсдийнхөө амьдралд тийм ээ ашигтай зүйлийг хийж чадчихна уу? За ойн нөхөрлөд байгуулагдсан хамгийн гол давуу тал нь яагаад вэ гэхээр зэрэг манай Монгол орны ойч нь одоо олон сая төгрөгийн улсын өмч байдаг. За тэр өмчийг иргэд өөрсдийнхээ санаачлагаар ойн одоо тухайн орчинд амьдарч байгаа иргэд нөхрөлд байгуулад энийг хамгаалж яадаг. Ойн нөхрөлийг одоо байгуулсны гавьяа юу байдаг вэ? Нэгдүгээр төмрийн асуудал. Энэ төмрийг бол ерөөсөө өдөр шөнөгүй ойн нөхөрлөд мэдээлэл өгч идэг. Ер нь нүдний цэцгийн мэд харж идэг ийм давуу талтай. Нөгөө талаас хууль бас бэлтгэл. Өөрөөр хэлбэл тэр иргэд чинь бидний эзэмшиж байгаа газар учраас улсын үнэтэй үн цэнтэй өмч учраас гэдэг талаараа харуулын үүргийг бас гүйцэтгэж идэг. Дараагийн нэг асуудал юу ахав гэхээр тэр ойн нөхөрлүүд тэр ойгоосоо дагалдах баялгаа ашигладаг. Жишээ нь самар жимстэй ойн дагалдах баялгийг. Мөн түүнчлэн саяхан одоо энэ Улаанбаатар хотын Сүхбаатарын талбайд болсон ойн нөхөрлүүдийн 2 дугаар чуулганыг манай нийслэлжүүд үтсэн баах гэж бодож байна. Энд бол одоо манай ойн сан бүхий бүх нөхөрлүүд тэр ихтгэл Говьсөнбүрэн аймгийн одоо нөгөө ойгуу газрын нөхөрлүүд ч хүртэл ирээд унаанг модоор одоо ямар одоо гар урлалыг иргэд өөрсдөө хийж болж ямар эдийн засганд эргэлтэнд оруулж болох вэ гэдэг ийм сайхан одоо гар урлалыг бол харуулж чадсан Улаанбаатар дэлгэж чадсан. Ер нь одоо хөгжингүй орнуудад бол иргэдийн тэр гар урлал бол үндсэнтэй байдаг юм л. Энийг бол одоо Монгол хүмүүс ялангуяа ойн нөхрөлийн иргэд бол хийж чадсан байна гэдгийг бол олж харсан баха гэж бодож байна. Ойн нөхөрлөл гэхээр тухайн орон нутгийн одоо ажил хөдөлмөр эрхлэлдүүч гэдэг юм бас иргэд өөрсдөө санал санаачлагаараа нэгдэж ажилладаг тийм ээ. Тэд ойгоос ер нь юуг ашиглаж болох вэ? Юуг нөхөн сэргээж үржүүлэх үүрэг хүлээсэн байдаг юм бол. За ойн нөхөрлүүд бол нэгдүгürt ойн сан гэрээгээр эзэмшдэг. Тодорхой жил болгон одоо нэг хийсэн ажлынхаа тайланг байгаль орчныхаа аялал жуулчлалынхаа газарт өгч идэг хийсэн ажлаа. Нөгөө талаас одоо тэд нар бол ой дотор байгаа унаанг модуудыг ашиглаад өөрснөө одоо гар урлал хийж болно. Мөн түлчний төлшөө бэлдэж болно. Тэгвэл сая одоо тэр 48 дугаар зарлигийн хүрээнд ойгоос мод бэлтгэхэд өмнө нь бол зөвхөн хүмүүс дураараа очиод сүхэ өрөөгөө барайл бэлтгэждэг байсан бол одоо заавал мод бэлтгэх эрхийн бичгийг худалдаж аваад тэгжээж тэргээр модоо бэлтгэдэг. Гэхдээ бол одоо хувь хүн биш нөгөө аж ахуйн нэгжтэйгээ нийлээд ингээд ойгоос хэрэглээний мод
одоо жижиг амбаар сав барих ч юм уу. За хашаа сарвч малын барих ч юм уу. Эсвэл одоо төлөө түлшээ бэлдэх ч юм уу. Энэ бүгдийг модныхоо эрхийн бичгийн гойж өмтгөлсөний дараа аж ахуйн нэгжтэй хамтраад ойгоос нөхөрлүүд одоо бэлтгэдэг. Мөн түүнчлэн нөхөрлүүд эргээд ойдоо нөхөн сэргээлт хийгээд ойн одоо нөхөн сэргээлтүүдийг хийж идэг. Монгол орны ой мод одоо эзэнтэй болсноор нөхөн сэргээлт юу хэр явагдаж байна? Тэрийг хэмцэн юу байдаг болов? Ерөнхийдөө бол одоо энэ Монгол улсын ерөнхийлөгчийн мод тарих 63 дахь зарилгийг Монгол улсын хүмүүс бол ерөнхийдөө одоо нөгөө манайч бас дээрээс одоо дараа өөхөө гэж их хардаг улсууч маш сайн хүлээж авсан гэж би хоёудаа боддог. Жишээлх юм бол Завхан аймгийн Завхан мандал сум төгөл байгуулсан байна. Завхан аймгийн байгаль орчны аялал жуулчлалын газар бүх иргэд аж ахуйн нэгжүүдийнхаа тусламжтайгаар жигстэй голд бас тийм гоё төгөл байгуулсан байна. Одоо бараг 10-20 жилийн настай болцсон тийм. Тэгэхээр энэ юу гэж хэлж ийнэ вэ гэхээр иргэд бол энэ модыг тарьснараа өөрсөндөө одоо нөгөө уур амьсгалын өөрчлөлтөнд тасан цогцоход хэрэгтэй, өшөө гол усаа хамгаалахад хэрэгтэй. Мөн түлчлэн мод тарих зарилгийг өөрсдөө сэтгэл санаагаараа сайнаараа дэмжиж хэрэгжүүлж байгаа авууштай зүйл гэж олж харж байна. Мөн түнчлэн одоо энэ аж ахуйн нэгжүүд байна. Ойгоос одоо мод бэлтгэдэг тусгай зөвшөөрөлтэй. Энэ аж ахуйн нэгжүүд болгон заавал өөрийн хөрөнгөөр мод тарьдаг, ойжуултыг хийдэг. За тэгэхээр бас үзэгч байна сайн мэдж байгаа. За Улаанбаатар хотын хэмжээнд үндэсний цэцэрлэг түрээлэн байгуулсан. Энэ цэцэрлэг түрээлэн бол бас Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачаараа байгуулагдсан байлээ. За ерөнхийдөө бас хамгийн анх мод тарих өдрийн зарлиг гаргасныхаа дараа за цэцэрлэг түрээлэнд мод тарьж ирсэн. За зөвхөн Улаанбаатар хотод цэцэрлэг түрээлэн байхаас гадна бүх аймагуд өөрсдийнхээ төв дээр за бичил цэцэрлэг түрээлэн байгуулсан. За эргээд энэ байгаль орчныг хамгаалах ногоон соёлыг тухайн орон нутгийн иргэдэд өгөхөд маш том ажил болсон гэж мэргэжилтнүүд үгэндэг. Би бас тантай ярилцах нэгэн сэдв бол энэ хулгай мод тийм ээ модыг хулгайгаар бэлтгэх энэ явц юу н хэр багасж байна вэ гэдгийг талаар бас ярмаар санагдаж байна. Та бас энэ булаг шанд гол мөрний ихийг хамгаалах сангийн тэрбүү юм байна шүү дээ. Тэгэхээр ингэснээрээ бид тийм ээ үнэхээр булаг шандаа ус одоо аршаана хадгалж хамгаалахад ер нь нөлөөллийг үзүүлж чадж гэнэ үү гэдэг талаар та мэдээлэл өгөөч. Яг Монгол Улсын ерөнхийлөгчдийн 14 оны хууль бус мод бэлтгэлтэй тэмцэх зарилгын хүрээнд одоо төр юуг нь хийх үү? Төрийн бас юуг нь хийх үү? Аж ахуйн нэгж юуг нь хийх үү? Иргэд юуг нь хийх үү? Энэ уялдаа холбоог бол маш сайн гаргаж өгсөн. Энэгээр өөрөөр хэлбэл одоо тухайн жилд мод бэлтгэхдээ иргэдийнхээ хурлаар одоо захиалга өгөөд байгаль орчны аялал жуулчлалын газар тэгээд иргэдийн хурлаараа батлуулаад засаг даргаараа захирамж гаргаад ингээд ойн ангиараа талбайгаа тусгаарлаад аж ахуйн нэгж тэндээс мод бэлтгээд иргэн тэр аж ахуйн нэгжээ дагаад бас модоо бэлтгээд ингээд явж байгаа учраас ерөөсөө одоо хууль бусаар мод бэлтгэх ажил бол ерөнхийдөө баг яг одоо энэ дөрмийн тоглоомын дөрмөнд явж байгаа үед бол цогссон. Гэвч одоо аливаа юм 100% биш шүү дээ. Ганц нэг юм байдаг. Гэхдээ бол байж тийм ээ. Гэхдээ бол энэ бол эрс багассан. Яагаад гэвэл хүмүүс би хуулийн дагуу эрхийн бичгээ төлөөд нөгөө аж ахуйн нэгжээрээ ингэж явах юм бол энэ мод хулгайлж болохгүй байна гэдэг ойлголтыг бол ийж бүр авсан. Нөгөө талаас манай ойгоос одоо холоос энэ хууль бус модыг тээвэрлээд ирэх нь бол үр ашиггүй болсон. Яагаад гэвэл манай ой бол ерөнхийдөө жоохон хөгшөрсөн, хорхоо идсэн, ингээд банз дүнз болгоод ашиглахад цоорхой хөхөрсөн хагарсан мод ихтэй байгаа учраас учир зүггүй мод огтлоод л тэрийг борлуулах гэл ингээд банз дүнзийг хийх нь хувь хүндээ ч гэсэн ашиггүй болсон. Ганцхан яг үгээр эцсийн бүтээгдэхүүн хийжиж тэднэрт үр дүнтэй байдаг болсон учраас хууль бус мод бэлтгэл бол ер нь одоо би юуг бэлтгээд хаана зарах вэ гэдэг юмаа эдийн засгийнхаа тооцоог хийх учраас энэ дээр бол иргэд бол бас арай хариуцлагатай ханддаг болсон. Ялангуяа тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэг тухайн ойн сан бүхий иргэд бол тэгж ханддаг болсон. Ой нөхөрлүүдийн үйл ажиллагаанд юу хэрхэн хяналт тавьж байгаа нь. За би өнгөрсөн жил Архангай аймгаар л одоо амарч явсан л гэтлүүд чим даанч явдаг гэмээр одоо бас тийм ээ одоо тал уул харагдах юм аа. Модын одоо аваа явчихсан тийм ээ. Тэгэхээр ер нь ой нөхөрлүүд маань ер нь хэр ажиллаж байгаа бол. Яг ой нөхөрлөл бол өөрөө босоо мод тогтлох эрх байдаггүй. Зөвхөн унаан модыг л авах эрхтэй байдаг. Зүгээр ой нөхөрлөл дээр бол өнөөдөр юуг ажиглаж яах нөхөр нөхөн сэргээлтийг хийдэг багсаг. Гэхдээ аливаа юм чинь үйл ажиллагаанд чинь эдийн засаг хөшүүрэх хэрэгтэй байдаг учраас тэр ойг одоо боожуулах
тарьц суулгацаа боожуулах, тэрийг ажилуулах хүмүүс хэрэгтэй, арчилгаа хэрэгтэй. Энэ тал дээр бол ойн нөхөрлүүдэд бас мөнгөний боломж их муу байдаг. Энийг бол төрөөс бас дэмжих шаардлагатай байдаг. Тэр ер нь яаж явдаг? Нөхөрлөд өөрсдөө ойгоос бэлтгэсэн түүхий одоо унаг модаа зарж борлуулад одоо мөнгө олдох юм уу? Эсвэл тодорхой хэмжээнд одоо санхүүжилт өгдөг юм болов? Үгүй. Өөрсдөө л ерөөсө төлөө төлж хэрэглэнийхээ модыг мөнгөний төлөөд бэлтгээд авдаг. Самар жимсээ авж ганц нэгэн мөнгө бодгож болдог. Гэхдээ ойжуултыг бол дан өөрийн мөнгөөр хийдэг шүү. Нөхөрлүүд. Одоо ер нь одоо эзэнгүү ой мод одоо газар нутаг ер нь хэрэгдэг ой. Ойн газар модын ер нь 60% ер нь ихэнх нь ер нь одоо баг нөхөрлүүдийн эзэнд очиж байна. Одоо ганцхан нөхөрлүүдийн хөл дээр нь бас эдийн засгийн хөшүүрэг зайлшгүй хэрэгтэй байгаад байна. Миний нэг ганц харамсаж байгаа юм юу гэхээр одоо энэ мод бэлтгэж байгаа, ойгоос гарч байгаа, ер нь ан амтнаас болж байгаа бүх юм чинь байгаль хамгаалах сан гэж сумдын дэргэд байсан. Тусгай сангийн хуулиар энэ сан татан буулгаснаас болоод төсөвтэй нийлүүлэгддэг болсон. Тэгэхээр тэр төсөвт нийлүүлэгдсэн мөнгө чинь эргүүлээд байгальдаа зарцуулах юм маш ховор. Тухайлах юм бол одоо байгаль хамгаалагч нар байна шүү дээ. 20 30 жил ажилласан. Тэд нар чинь жилийн 4 үйлрэлд уул хадаар дандаа ингээд хөдөөгөр явж идэг. Тэгэхээр тэр улсуудад өнөөдөр нэгврийн хэрэгсэл буюу бороохоо тэгэл гарч хийдэн мотоцикл, үйл зүйний хувцас гэдэг ийм юмнууд хэрэгтэй байдаг байтал тэр байгаль хамгаалах сангаас өгчээсэн тэр мөнгийг төсөвтөө оруулахаар энэ асуудал бол бас алаг цог болсон байна лээ. Нөгөө талаас одоо арчилгаа тордлогоонд өгдөг бас мөнгө ховордсон байна. Уг нь бол одоо энэ чинь хуулиараа байгалаас олж байгаа ашгийг буцаагаад байгальд нь одоо тодорхой хэмжээний 50% зарцуулна гэсэн хуультай шүү дээ. Ганцхан тусгай сангийн хуулиар ингээд сумын төсөвт орцсон байгаа байхгүй юу. Ер нь ойн сан бүхэн аймагуудаар би 11 оноос хойш хууль бус модны ажлын хэсэгт хамтраад ажиллаж байгаа. Манай байгаль орчны иргэний зөвлөл, байгаль орчны яамтай гэрээгээр хүрээх ажил, төрийн заримчийг өөрхийг төрийн бас байгуулах гүйцэтгэх гэсэн энэ ажлын хүрээнд явдаг. Ингээд харахаар зэрэг юу байдг вэ гэхээр зэрэг ерөөсөө энэ байгаль хамгаалах санг сумд нүгэнд байвал зүгээр юм шиг харагдаад байгаа нь бүх ойн сан бүхэн аймагуд төсвөө байгалаас бүрдүүлдэг юм байна. Жишээлх юм бол зүгээр би сонирхоод өөрийнхөө журмаар аж ахуйн нэгжээ сонирхож байхад 5 саяас 20 сая төгрөгийг 3 жил тушаасан л байгаа байхгүй юу? Төсөл аж ахуйн нэгжүүд. Гэтэл тэр аж ахуйн нэгжүүд ингээд 20 сая төгрөг гэж их мөнгө шүү дээ иргэн хувьтай. Гэтэл эргүүлээ тэр нөхөрлөлд ямар тусалцаа үзүүлсэн бэ? Тэр одоо аж ахуйн нэгжид гэдэг нь бол бас сонирхолтой. Нөхөрлүүд ч гэсэн өөрийнхөө болцооны хэрээр бас ингээд ойжуулт энэ төр хийгээд ингэсэн байдг юм байна. Тэр ойгож одоо төрийн асар их хөрөнгийг нүчүүд болж 24 цагийн харуул болгож харж байгаа тэр улсууд ч гэсэн нэгжний мөнгнөөс ахуулаад тийм зайлшгүй одоо ойр дотмын мөнгийг бол бас байх хэрэгтэй юм шиг надад санагддаг. Тэрийг бол байгаль хамгаалах сангаас л гаргаж явах хэрэгтэй байна. Таны одоо хариуцж байгаа тэргүүлж байгаа бол булаг шан гол мөрний ихийг одоо хамгаалах сан гэж шүү дээ тийм ээ. Танаа сангийн үйл ажиллагаа ер нь яаж явагдаж байна? Яг бид ингээд модоо тоосон, модоо хамгаалсан, модоо үржүүлсэн, модоо эзэнтэй болгосноор яг энэ булаг шандны ихийг хамгаалж чадчихна уу? Ер нь надаас өдөө хотын олон улсууд булгийг яаж хамгаалдیں, шандыг яаж хамгаалдیں гэдээ надаас зөвлөгөө авдаг. Ер нь бол ганцхан манайх нэг харамсалтай нь юу гэхээр сүүлийн үед одоо малын тоо ихснээс болоод ерөөсөө булаг шандан дээр малын хөлийн талхтал их болоод тэгээд тэрийг уур амьсгалын өөрчлөлт гэж яриад идэг. Гол нь малын хөлийн талхтлаар тэр булаг шанд бас ширхэх асуудал бас байдаг. Уур амьсгалын өөрчлөлтөд зэрэгцээ. Нөгөө талаас бид нар ер нь дээр үед бол одоо тогтоол тийм усанд бол хүн малаа усалдаг байсан. Нөгөө гол дотор юм уу нуурын дотор удаан хугацаагаар тэгж малаа одоо юу удаан байлгаад одоо нөгөө өөтгөн бааш шээсэн голоо бохирдуулаад идэг шүү дээ. Тийм имийг бол одоо бас сүүлийн үед ерөөсөө анхаарахгүй байна. Жишээлх юм бол одоо Хинтэн аймгийн одоо авраг тосонгийн аршаан биш. Орж байгаа нүх нь хаалттай, гарж байгаа гарал нь хаалттай ингээд нуур бол битүүмжлэгдсэн. Тэгээд дотор нь тойроод ингээд 80 хэдэн аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. Гэтэл тэр амлалт суурь бол улсын хэмжээний арьс энэний өвчнийг ангаад ийм ач холбогдолтой сувлийн маягийн одоо нуур шүү дээ. Гэтэл тэрийг одоо өнөөдөр бид нар хамгаалж чадахгүй хүний буруутай үйл ажиллагаанаас болоод бараг ширгсэн, бохирдсан ийм асуудал харагдаж байна. Хужиртын аршаан бас ялгаагүй. Оройсоо маш олон ийм аршаанууд, хувийн аршаанууд тархин дээр ингээ байшин барьчихсан ийм байгаад байгаа байхгүй юу? Зүгээр хөдөөгийн малчид бол өнөөдөр тэр болгон худаг гаргаж чадахгүй учраас ерөөсөө булаг шанднаасаа л усаа уудаг. Тэр иргэд бол аль болохоор өөрийнхөө боломжоор булаг шандаа хамгаалсан тэр улсууд байна.
За тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч бас 2016 онд хөрс хамгаалах зарлиг гаргасан байгаа. Энэ зарлагын талаарх мэдээллийг бид бас үзэгч та бүхэндээ маргаашнаас бас өгөх болно. Ингээд энэ цагт студид Булаг шанд гол мөрний ихийг хамгаалах сангийн тэргүүн оюун чимэг ажиллаж ерөнхийлөгчийн гаргасан эдгээр зарлагууд өнөөдөр амьдрал ямар хэмжээнд үйлчилж байгаа, ямар үр дүнгээ өгсөн бэ гэдэг талаарх мэдээлэл өглөө. Танд их баярлалаа таны ажил ажиллаа. За. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гаргах үйл явц. Эргэн таны оролцоог бий бол ардын зөвлөлт хайн үргэлжлэж байна. Болгомдож байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эрхэмлэж, эрх ашигт биш, иргэдийн санаа бодол тулгуурлах ардын үг аян энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч цагаагийн элбэгд орж өргөн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хөгжлийг дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоотойгоор зөвнөх гэж байна. Зөвшөлдөх бус зөвлөлдөө. За хөтөлбөрийг анхаарал тавьсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За ардын үг аяны хүрээнд бид ногоон хөгжил баялаг бүтээгчдийг дэмжих сэдвийн хүрээнд өнөөдөр за мод тарих өдөр болон за ой модоо бид хэрхэн яаж хамгаалж байгаа юм бэ? Модны улгаад хэрхэн тэмцэж байгаа юм бэ гэдэг талаарх ерөнхийлөгчийн хийсэн ажлын талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ өгч байна. За энэ цагт студид байгаль орчин аялал жуулчлалын яамны судалгаа хөгжлийн төвийн ахлах мэргэжилтэн Ганбаатар хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд урилгыг хүлээн авч хүрэлцэн танд их баярлалаа. За баярлалаа. За би нэг зүйлийг бас тодруулж асуумаар байна. За ерөнхийлөгч зарлиг гаргаж бас тодорхой хэмжээнд хуулийн зүйл заалтанд өөрийн санаачлагаараа бас зүйл заалтууд оруулсан ер нь ямар үр дүнгээ өгч байгаа юм бол энэ дунд төр хувийн хөвшил эргэн хоорондын уялдаа холбоо ер нь хэр зохицуулагдаж чадсан юм бол гэдэг талаар мэдээлэл өгөөч. За 2014 онд Монгол Улсын ерөнхийлөгч 48 дугаар зарлиг гаргасан. За зарлагын одоо гол чиглэл үндэслэл бол засгийн газар чиглэлөх тухай гэж байгаа. За засгийн газар чиглэл өгснөөрөө бол энэ таны сая асуудаг тэр аж ахуйн нэгж байгууллагын хөрөл төр уялдааг сайжруулах, тэдний хоорондын одоо ажлын уялдааг сайжруулснаар хууль сумалд үйлдвэрлэлээс өрсөн сэргийлэх, таслан зогсоох энэ үйл ажил бол бас их чухал шийдвэр болсон гэж ингэж боддог. Ер нь бол одоо хоёр сонгуулийн хугацаа өнгөрлөө. Тэгэхээр зэрэг бол сонгуулийн хугацаанд бол мэдээж тэр нутаг дэвсгэрийн юугаар бол засаг дарга нь иргэдийн хурлын дарга нь мэдээж өөрлөгдөө шийдвэр гаргах энэ төвшөндөө бол янз янзын одоо шийдвэр гаргадсан юм байна. За энэ жил гэтэл бол энэ сая одоо Хөвсгөлийн аймагт тэр удирдлага ажлын зөвлөгөөн гэдэг нь болоод би тэнд бас ойн тохоо хууль түүнийг яаж одоо дагаж мөрдөх үү, ямар одоо шийдвэр гарсан, шинээр одоо ямар журам гарсан, ойгоос модуллах журам 2016 оны 11 сард гарсан юм. Тэр одоо журмын хүрээнд бол яаж одоо ажил зохион байгуулах уу, иргэдийн хурлын яа тогтоолоо гаргах уу, засаг дарга нь ямар захирамж гаргах уу, ой анги нь яах уу, иргэн нь яах уу, иргэн мод төсвөл яаж өгөх үү гэх мэтлэнгийн одоо яг амьдрал дээр тулж одоо ингэж байж байгаа бүхэл асуудлаар бол одоо зөвлөмж өгчөөд сайн одоо зөвлөмжийн хүрээнд бол сайн ажиллаж байгаа гэсэн юм мэдээ ирсэн байгаа. Бид 2014 онд модоо тоолж эхэлсэн шүү дээ тийм ээ. Монгол Улсын нийт газар нутгийн мод тоосноор яг шаардлагатай судалгаагаа гаргаж чадсан болов нэгдсэн нэг програмд оруулнаа гэж ирсэн. Тэр ажил ямар хэмжээнд явсан? За ер нь бол энэ тухайн одоо тооллого бол олон зорилт тооллого байгаа. Олон зорилттой. Ягаад гэвэл зэрэг хүлэмжийн шингээлт тэгэл одоо модны тоо хөвчнээ юм байна уу? Хэмжлэнгийн олон одоо зорилттой байсан учраас бол бидэнд бол энэ тооллоор бол ер нь бол Монгол орны бол нөхөн сэргээлт бол сайн байна. Нөхөн сэргээл сайн сэргэж байгаа юм байна. Энийг харин дэмжих төрөөс одоо дэмжиж энийг бол нөхөн сэргээл өшөө саад дэмжих хэрэгтэй. Хоёрдугаарт бол Монгол орны ер нь бол насжилт өндөр байна. Биологийн нас техникийн болц гэж байдаг. Техникийн болцоосоо бол давтсан байна гэж ингэж одоо тийм дүгнэлт гарсан. Тийм учраас бид бол ашиглалтай бол одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж бид бол ойгоосоо олох орлогыг бол одоо социализм үеийг шиг тийм одоо болгож өндөр түвшинд авчих шаардлагатай ингэж бодож байгаа. Бид бас ойн цэвэрлэгээ гэдэг шүү дээ тийм ээ. Ойн цэвэрлэгээ ер нь ямар үр дүнтэй байдгийг цэвэрлээгүйгээс ой мод хорхоод идэгдэх одоо насжилтанд өндөрсөх юм тохиолдол ер нь хэрэг бол. За Монгол Улсын засгийн газрын 2014 оны 30 дугаар тогтоолоор ойн цэвэрлэгээ хөтөлбөр гэж батлагдсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол жил болгон байгаль орчин аялал жуулчлалын яам, ногоон хөгжлийн яамны сайжруулгаагүй тушаал тухайн жил бэлдэх модны одоо юу бол гаргаж байдаг, ерөөсөө л гаргаж байдаг. За энэ хүрээнд бол ойгоос одоо цэвэрлэгээний хөтөлбөрийн хүрээнд бэлдэх модны хэмжээг тусна өгдөг. За ер нь бол аймаг болгон өөр одоо юутай байна, одоо гүйцэтгэлтэй байна. За жилдээ манайх нэг сая гарan 2 сая шахуу метр мод бэлдэх ёстойгоос 731 мянган метр бол одоо өрсөн жил бэлдлээ шүү дээ.
Тэр зэрэг бол бид бол энэ одоо социализм үед байсан тэр их мод үлдээсэн тэр одоо болсон хүчин техник тонд төхөөрөмж бүгд хуучирсан. Ийм учраас бол тэр одоо өгж байгаа модыг бүрийн хэмжээгээр авч ашиглах чадвар одоо сулдсан гэмшлэнгийн ялан шалтгаанаас болоод бол бид бол тухайн одоо жил бэлдэх модоо бол гүйцэд авч чадахгүй л байна л да одоохондоо. Та яг энэ салбарт ер нь хэдийн хугацаанд ажиллаж байгаа вэ? За би яг байгаль орчны салбарт 1984 оноос хойш ажиллаж байгаа. 30 гаруй жил ажиллаж байгаа юм л одоо хүн байна. Ер нь өмнө нь модны хулгай ямар байсан? За модны хулгайтай ингээд иргэд бүгдээрээ хамтдаа тэмцэе гэсэн ийм зорилго гарснараа ер нь модны хулгай ер нь хэр багасж байна вэ? За ер нь бол модны ойгоос мод хулгай хийх зөвшөөрлгүй авах байдал бол хуучин одоо 2001 2009 89 оны үед байсан уу? Байсан. 3 жилдээ одоо нийт зөрчлийн 3000 гаруй бол оюун зөрчил байсан болвол өнөөдөр 2016 оны гүйцэтгэлээр бол 118 ширхэг одоо юу бол цагдаад бүртгэж гинэ гэж ингэж цагдаагийн зөрчил. Тэгэхээр зэрэг бол энэ олон шалтгаан байна л да хууль модоос буурах. Нэгдүгээрт бол нөхөрл бол ойн сан гэрээ эзэмшиж байгаа тийм Монгол улсын сангаас 227 дугаар тогтоолоор ойн сан гэрээ эзэмшүүлж байгаа. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал бол хүн аж ахуйн нэгжмийн ялгаагүй, нөхөрлөмийн ялгаагүй ойн сан гэрээ эзэмших гадна ерөнхийлөгчийн зарлиг одоо энэ хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулаад аймаг болгон, сум болгон одоо хууль модод тэмцэх тийм одоо халбатай төлөвлөгөөтэй болсон. Энэ одоо хэрэгжилтийг жил болгон одоо мэдээг нь авч нэгтгэж ерөнхийлөгчийн тамгын газарт хөргүүлдэг одоо ийм л учиртай л да. Тэгээд тиймээс бол ер нь жил болгон энэ хууль мод үлтгэл бол буурч байна. Ер нь буурч байна. Гэхдээ бол хаана их байна гэхээр зэрэг яг шийдвэр гаргах төвшөндөө л их байна. Шийдвэр гаргах төвшөндөө их. Тэр нь юу гэсэн үг вэ? Тэр нь бол иргэдийн хурлын тогтоол гаргахтаа буруу гаргаж байна. За. Жишээ нь одоо аж ахуйн нэгжийн нэрийг дөрөвдөж аймгийн иргэдийн хурал аж ахуйн нэгжид хуваах ёсгүй. Сумын иргэдийн хурлын тогтоол бол ойн хуулийн 33 дугаар зүйлийн 33-ын одоо 2 заасан 3 заасын дагуу сумын иргэдийн хурлал зөвхөн нөхөрл аж ахуйн нэгж байгууллагад багт хуваах ёстой гэдэг ингээд заасан байна. Гэтэл сумын иргэдийн хурал иргэнд заасан байна шүү дээ. Тийм одоо зөвшөөс болоод ард иргэдийг одоо мэдж байгаа ч юм уу мэдхгүй байгаа мэдхөөс ард иргэдийг хууль модоор түлхэж байна шүү дээ. Түлхэж байна гэсэн өөр хэл. Нэг 20 дахь бол сая энэ уламжлалт бүтээгдэхүүн хийнэ гэдэг бүтээгдэхүүн хийх тухай одоо хуулийн өөрчлөлт орсон 2016 оны 1 сарын 1-ээс бол энэ өөрчлөлтөөр бол уламжлалт бүтээгдэхүүн хийх модоо урд жил нь одоо төлөвлөгөөнд оруулаад тэгээд байгаль орчны яамны сайд хүртэл одоо батлуулаад эргээд одоо тэр юм хийх гэж байгаа бүтээгдэхүүн хийх гэж байгаа иргэнд очих хэрэгтэй байхгүй юу? Энэ бүх одоо процесс бол бас жигд явж одоо юунд орохгүй, бодлолд орохгүй, замаас нь хүн янз бүрийн байдлаар бол ашиглах, хулгай их зөвшөөрлөгөө авах хэмжлэнгийн асуудал байна. Гэхдээ урд одоо юунаас 2001 9 онтой харьцуулшгүй одоо их багассан. Та сая хэлсэн шүү дээ урд нь 2-3 мянгаар хулгай мод бэлтгэх одоо явдал бүртгэгддэг байсан бол одоо 119 болж бүртгэгдэжээ гэж. Магадгүй тэр 119-ийн хулгай мод бэлтгэжсэн тэр тохиолдлоос улсад одоо оруулсан орлого шийдвэр хэд байдаг бол торгуулна. За ер нь бол өнгөрсөн жилийн тоо бол байдаг 121 тохиолдол сая төгрөгийн одоо хохирол одоо нөхөн төлөгдсөн байдаг. Өнгөрсөн жилийн хугацаанд ч тийм өнгөрсөн жил ихтэл. Тэгэхээр жил болгон одоо энэ юг бол хохирол нэрчнээ гарч өг ямар яаж өг гэх хэмжээний бүгдийг нь бол тооч гаргадаг. Сая одоо гэтэл бол Хөвсгөл аймгийн Аршаан суманд гарсан тэр шонгийн модны хууль мод гэсэн ирсэн цагдаагаас албант ирчээд байна л да. За шинжээ шиндэг бол гаргаж өгнө гэсэн тэгвэл ирчээд байна. Тиймээс энэ одоо юу гаргахад мэдээж тодорхой хэмжээний бас хохирол байж л дараа тийм ээ. Тий. Хэмжлэнгийн одоо янз бүрийн одоо тохиоллоор одоо шийдвэр гаргачнаас хамаарат тий янз бүр одоо хууль мод үлтгэл бас яг зогсохгүй байна. Аха. Тэгэхээр энэ болгон дээр нөө иргэн одоо хяналт тавих хэрэгтэй тийм ээ. Иргэд мэдээллийг өгөх хэрэгтэй гэдэг ийм зүйл байгаа. Түрүүн тунгалаг дарагч хэллээ. Төр төмөнүүдтэй гэдэг шиг одоо төмөнүүд харж байгаа тохиолдолд энэ хулгайг бас багасгах бүрэн боломж байгаа гэж. За хулгай мод тээвэрлэж байгаа энэ тохиолдлыг илрүүлсэн тухайн иргэн одоо ямар урамшуул авдгийг за хулгайгаар мод бэлтгэж байгаа тэр хүмүүс ямар хариуцлага тооцдгийг та яг хэлж өгөөч. За ер нь бол байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 54 дугаар зүйл ойн тухай хуулийн 42 дугаар зүйл заасан дагуу бол тодорхой хэмжээний урамшуул авах ёстой. Авах ёстой. За энэ одоо талаар бол сангийн яам, байгаль орчны яамны хамтарсан сайдын тушаал байдаг. Байдаг. Гэхдээ бол энийг яг одоо өнөөдөр тэдэн төгрөгөөр одоо тэр иргэн
шагнагдлаа. Гаргаад өгөх боломж нь бол одоохондоо байхгүй. Ягаад гэвэл бүх орлого улсын төсөл орчин. Тэрийг буцаагаад гаргадаг систем одоохондоо бол олдохгүй байна л да. Тийм учраас бид өнөөдөр бол тэр шагнал урамшлах журмаа бол шинжилнэ гэсэн тиймэрхий өгсөн байгаа. За. Хулгайгаар мод бэлтгэж байгаа тохиолдол ер нь бол хууль ёсоор мод бэлтгэсэн тохиолдол мэдээж одоо байгаль орчны яамны сайдын 2009 онд тогтоосон экологи эдийн засгийн тогтоогч байдаг. Экологи эдийн засгийн үнээр явна. Хэрвээ одоо хуурай мод огтлох юм бол шинэсгэж бодъё л 3 дугаар үсгийн шинэсгэх 28500 байхад нойтон одоо ургаж байгаа одоо бид нар хүчил өргөчөө тийм хүчил өргөчөө гэж байгаа нойтон мод огтлоо гэвэл 204 мянган м төгрөг болж одоо өөр нэмэгддэг. Энэ хооронд л одоо бүхэл модон дээр модны төрөл болгон дээрээ өөр үнэтэй байгаа. За баярлалаа их үзэгчдээ. За хулгай модтой тэмцэх энэ ажил ямар үр дүнтэй байгаа юм бэ гэдэг талаарх мэдээлэл өглөө. Манай студид байгаль орчин ажиллагч яамны судалгаа хөгжлийн төвийн ахлах мэргэжилтэн Ганбаатар ажиллаа. Танд их баярлалаа. За баярлалаа. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гаргах үйл явц. Иргэн таны оролцоог бий бол ардын зөвлөлт хайн үргэлжлэж байна. Болгоомжтой байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эрхэмлэж, эрх ашигт биш, иргэдийн санаа бодол тулгуурлах, ардын уг аян энэ удаад Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн иргэд орж өргөн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хөгжлийн дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг иргэн таны оролцоотойгоор зөвнөх гэж байна. Зөвшөлт бус зөвлөлдөө. Хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Ардын үг та бүхэндээ хүрлээ. Монгол улсын ерөнхийлөгч захиагийн элбэгд оржийн за өнгөрсөн 8 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил. За тэр дундаа ногоон хөгжил баялаг бүтээгчдийг дэмжих гэсэн энэ сэдвээр ямар ажил хийж санаачлаг гаргасан юм бэ гэдэг талаарх мэдээллийг өгөхөөр бид энэ 7 хоногт ажиллана. За та бүхэн ажлын 5 өдөрт эгэлтэцтэй хамт байснараа энэ талын мэдээллийг олж авах юм а. За ер нь ардын үг зөвлөлт хаяны гол зорилго бол за мэдээлэлтсэн иргэд тухайн албан тушаалтан эрх мэдээлэлтний хийж хэрэгжүүлсэн ажилд ямар дүн тавих вэ гэдэг энэ дүн шинжилгээг хийх зорилгын хүрээнд хийгдэж байгааг та бүхэн сайн мэдж байгаа. Бид 4 дахь сэдвээ сонгон авч ажиллаж байна. За өнөөдөр бид үзэгч та бүхэндээ за мод тарих зарлиг болон за хулгай модтой тэмцэх зарлиг гаргаснараа бидэнд ямар үр өгөөжийг авчирсан юм бэ гэдэг талаарх мэдээллийг өглөө. За ер нь бол Монгол улсын ерөнхийлөгчийн эрх үүргийн хүрээнд за ногоон хөгжил болон за баялаг бүтээгчдийг дэмжих ийм эрх үүрэг байдгүй юм байлээ. За ерөнхийлөгч өөрийнхөө за мөрийн хөтөлбөрийн дагуу санал санаачлаг гарган эдгээр ажлуудыг хийж хэрэгжүүлсэн байна. За иргэн та мэдээлэл авсан бол дүнгээ тавьчих боломж бүрдэнэ. За бид хэлэлцүүлгийг 5 дугаар сарын 13-ны өдөр хийхээр төлөвлөсөн байгаа. Ингээд энэ өдөрт хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. За жил бүрийн 5 болон 10 дугаар сарын 2 дахь 7 хоногийн бямб гараг бол мод тарих өдөр байгаа. Энэ жилийн 5 дугаар сарын мод тарих өдөр 5 дугаар сарын 13-ны өдөр дохионо гэдгийг үзэгч та бүхэндээ мэдээлье. Үүгээр үзэгч та бүхэндээ хүргэх ардын үг нэвтрүүлгийн энэ дугаар өндөрлөж байна.